сонсогдчихвэ нөө. Байна уу? сонсогдож байна, танилцуулгаа гэрээ. А. Улсын хурлын дэдтар ерхэм гишүүдээ. Монгол Улсын Засгийн газраас 2020 оны 12 дугаар сарын 16-ны өдөр Улсын хурлд өргөн бийдүүлсэн татварын алтан торгуулиас чөлөөлөх тухай хуулийн төслийн хэлц хэсэг асуудлыг төслийн баян хороо 2020 оны 12 дугаар сарын 22-ны өдрийн хурлаараа хэлцлээ. Монгол Улсын Засгийн газраас коронавирус халдвар, COVID-19-ийн сар тахлын урьдчилан төсөөл боломжгүй нөхцөл байдал үүсэж, олон нийтийн хамарсан хөл хороо хязгаарлалтын улмаас иргэд аж ахуйн нэгжүүд хуулиар ногдуулсан албан татварыг хуулиар заасан хугацаанд төлөх хүндрэл үүсч, албан татварын өр төлбөр хоромтлох утга нөхцөл байдал үүсэх эрсдэлтэй байгаа тул 2020 оны 9-р сарын 1-ний өдрөөс 2021 оны 7-р сарын 1-ний өдрийг хүртэлх хугацаанд албан татвар төлөгчийн хуулийн дагуу ногдуулан тайлагнасан төлөв зүх татварыг хууль заасан хугацаанд төлөөгүй тохиолдолд ногдуулах татварын алдан торгуулиас чөлөөлөх хуулийн төслийг боловсруулсан байна. Баян хорооны хурлаанаар төслийг хэлсэх үед Улсын хурлын гишүүдээс асуулт асууж хариулт авсан бөгөөд Улсын хурлын гишүүн Батжаргал татварын алдан торгуулийг чөлөөлөх асуудлыг судалгаа тооцоонд үндэслэх мөн төсвийн орлогыг бууруулахгүй байх талаар анхаарах зүйтэй гэсэн санал гаргасан байна. Татварын алдан хуулиас чөлөөлөх тухай хуулийн төслийг үзэл баримтлалын хүрээнд хэлсхийг байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн 64.3% саналаар дэмжиж шуулгын нэгдсэн хурлаанд хэлсүүлэх зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ татварын алдан торгуулиас чөлөөлөх тухай хуулийн төслийн хэлсэх хэсэг талаарх төсвийн байнгын хорооны санал өгөөлтийг хэлсэн шийдвэрлэж өгөхийг та бүхэнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.